Улбаан цэнгээ дамжиг наханы төрлийн энэ удаагийн дугаар Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссос олон улсын хүний эрхийн өдөр зориулсан Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссос олон улсын хүний эрхийн өдөр зориулсан бэлтгэж байгаа энэ удаагийн анхны төрлийн дугаар Батлан Балхын их сургуулийн сонсогч оюутан сурагчид оролцож байна. Батлан Балхын их сургууль нь Монгол улсын мэрэгжлийн боловсролын онгон сургуулиудын нэг бөгөөд ардын хувьсгалын удирдагч Жанжин Дамдны Сүхбаатарын самаачлаг удирдлаар 1921 оны 9-р сард ардын цэргийн даргын сургууль нэртэйгээр байгуулагдж ирсэн байна. Ингээд нэвтрүүлэгт оролцож байгаа нийт Батлан Балхын их сургуулийн сонсогч оюутан сурагч нартаа нэвтрүүлэгтээ амжилт оруулцгийг хүсэе. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссын тухай хууль батлагдсан. Хууль батлагдсанаар 2001 онд Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс гэдэг байгууллага байгуулагдсан. Хуульд заасны дагуу комисс Монгол улсын үндсэн хууль, олон улсын гэрээ, үндэсний хууль тогтоомжид баталгаажуулсан хүний эрх чөлөөний хэрэгжилтэнд хяналт тавих, хүүхдийн дэмжих буюу сургалт сурталчилгааны үйл ажиллагаа явуулах, хамгаалах буюу хүнийг зөрчигдсэн тухай өргөдөл хамлыг хүлээж авч хэн шийдвэрлэх чиглэлтэй ажилладаг. Хууль заасны дагуу хүний үндэсний комисс ажлын албатай байна. Ажлын албаны ажилтнууд төрийн захиргааны албан хаагч байдаг. Одоогийн байдлаар комиссийн ажлын албаны бүрэлдэхүүн сургалт сурталчилгаа, гомдол хяналт шалгалт, захиргаа олон талт хамтын ажиллагааны хэлцүүд үйл ажиллагаа явуулж байна. Ингээд анхаа тэмцээнд оролцож байгаа Батлан хамгаалах их сургуулийн сонсогч оюутнуудаа амжилт хүсье. Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс нь 3 гишүүнтэй. Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулиар комисс түүний гишүүний бүрэн эрх, үйл ажиллагааны зарчим, бүтэц зохион байгуулалт, иргэдээс комисс гаргасан гомдлыг шийдвэрлэх журмыг зохицуулдаг. Хууль заасны дагуу комисс нь Монгол улсын үндсэн хууль, олон улсын гэрээн заасан хүний эрх, эрх чөлөөний заалтын хэрэгжилтэнд хяналт тавьж, хүний эрхийг сахин хамгаалах, хөхүүлэн дэмжих байгууллага юм. Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн үндэсний байгууллагуудын олон улсын зохицуулах хороонд А статусаар итгэмжлэгдсэн Аз нөхөндлөн бүс нутгийн хүний эрхийн үндэсний байгууллагуудын чуулганы бүрэн эрхэд гишүүн юм. Комисс нь хүний эрхийн зөрчилтөй холбоотой өргөдөл гомдол хүлээн авч шийдвэрлэхээс гадна хүний эрхийн зөрчлийг илрүүлж даслан зогсоох, зөрчигдсэн эрхийг сэргээн нийлүүлэх зорилгоор өөрийн санаачлагаар эсвэл аж ахуй нэгж байгуулалт албан тушаалтны хүсэлтээр төрийн болон хувийн хэвшлийн аж ахуй нэгж байгууллагуудад шалгалт хийдэг. Шалгалтын мөрөөр хүний эрхийг хангах, хамгаалах тухай комиссийн гишүүний шаардлаг зөвлөмж боловсруулж холбогдох байгууллага албан тушаалтанд хөрвүүлэн хэрэгжилтэнд хяналт тавин ажилладаг. Комиссийн албаны сургалт сурталчилгааны хэсэг нь хүний эрхийн боловсрол олгох, хүний эрхийн ойлголтыг нэмэгдүүлэх, хүний эрхийг хүндэтгэх, хангах, хамгаалах соёлыг төлөвшүүлэх, сургалт сурталчилгаа, нөлөөллийн үйл ажиллагааг явуулдаг. Энэ хүрээнд албан боловсролын тогтолцоонд олгож буй хүний эрхийн боловсролын агуулга, арга зүй, чанар, хүртээмжийг сайжруулахад чиглэсэн үйл ажиллагаа явуулах. Албан бус боловсролын хүрээнд явуулж буй хүний эрхийн боловсрол сурталчилгааны ажлыг дэмжих, хамтран ажиллах, комиссийн стратеги төлөвлөгөөнд тусгагдсан тодорхой зорилтод бүлгийн хүмүүст чиглэсэн хүний эрхийн сургалт явуулах, хүний эрхийн сурталчилгааны ажлыг олон төрлийн хэлбэрээр явуулах, сэтгүүлчид, эвлэл мэдээллийн байгууллагын ажилтнуудад хүний эрхийн асуудлыг сурталчилгаад урамшуулах, дэмжих, хамтран ажиллах, комиссийн бодлого үйл ажиллагааг олон нийтэд сурталчилгах зэрэг ажлыг явуулж байна. Захиргаа хамтын ажиллагааны хилцэн комиссийн үйл ажиллагааг олон улсын бүс нутгийн болон үндэсний хэмжээний хүний эрхийн байгууллагууд хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн болон төрийн бус байгууллагуудтай холбох, хамтран ажиллах, хамтын ажиллагааг хөгжүүлэх, стратеги төлөвлөгөөнд тусгагдсан зорилтуудыг хэрэгжүүлэхэд олон талт хамтын ажиллагаагаар хангах комиссийн хэрэгцээ шаардлагыг олон улсын байгууллага болон бусад донор төлөөлөгчдөд таниулах, хамтран төсөл хэрэгжүүлэх, гадаа дотоодын арга хэмжээ, ёс зүйн үйл ажиллагааны протоколыг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх өдөртөн явуулах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Монгол улсад амьдарч байгаа хүмүүс үйл заасан ихэ бодтойгоор идэлх баталгааг төлөвшүүлэхийн тулд хүний эрхийг хамгаалах, өвхүүлэн дэмжих ариун үйлсийг манлайлж ажиллах нь Улс комиссийн эрхэм зорилго юм. Хүмүүсийн хүмүүрийн хийг батлагаатай эдлүүлэх юм төлөө
улсын хүний эрхийн үндэсний комисс. За ихний асуулт анхааралтай сонсороо. Монгол улсын хүний эрхийн үндэсний комисс хэд он байгуулагдсан бэ? 2001 он. 2001 он байгуулагдсан. Баярлалаа. За дараагийн асуулт анхааралтай сонсороо. Монгол орны хамгийн том амт ямар амт вэ? Хамдгай. Хамдгай. Монгол орны амтдас хамгийн том нь хамдгай. Хүний эрхийн үндэсний комисс хэдэн гишүүнтэй вэ? 3. 3 гишүүнтэй байна. Баярлалаа. Хүний эрхийн үндэсний комиссын гишүүнийг хаанаас томилт өглөө? Улсын хурал. Улсын хурлаас. Баярлалаа. Ямар амтны 2 настай зулцгийг зургал гэдэг үлээ? Зурм. Зурм арай биш. За амстай. Ямар амтны 2 настай зулцгийг зургал гэдэг вэ? Зургал гэхээр нэг дуунд хүртэл гардаг шүү дээ тийм үү? А? За амстай. Ямар амтны 2 настай зулцгийг зургал гэдэг вэ? Ямар амтны 2 настай зулцгийг зургал гэдэг вэ гэсэн шүү дээ? А? Бог. За баярлалаа. Богийн зулцгийг 2 настай зулцгийг зургал гэдэг нь юу гэсэн үг вэ? За дараагийн асуулт. Монгол ардын зүйр цэцэн үгэнд мэдлэг бол мянган лан юунаас үүдэг гэдэг лээ? За амстай. Юунаас? Мөнгөсөнтэй. А? Мөнгөсөнтэй. Мянган лан мөнгө арай биш. Монгол ардын зүйр цэцэн үгэнд мэдлэг бол мянган лан юунаас үүдэг гэдэг лээ? Эд хөрөнгө. Мянган лан эд хөрөнгө гэж байхгүй тийм үү? Алтнаас. Мянган лан алтнаас үүдэг гэдэг шүү дээ. Баярлалаа. Хүний эрхийн үндэсний комиссын гишүүний бүрэн эрхийн хугацаа хэдэн жил байдаг вэ? 6. 6 жил байдаг. Шоуны өндгөнд сүудраа тусгаж болдоггүй учир нь юу вэ? Их нь болдог. За хариултыг авъя. Шоу өөрөө болсон үгүй болсон юм. Хариулъя. Тэнгэрийн сүм гэж хот аль улсад байдаг вэ? Хятад. Хятад улсад байдаг. Хариулъя. Тэнгэрийн сүм. Тэнгэрийн сүм тоос байж байгаа юм. Хүний эрх зөрчигдсөн гэсэн тохиолдолд хаан гомдол гарах вэ? Хүний эрхийн үндэсний комисс. Хүний эрхийн үндэсний комисс. Хариулъя. За дараагийн асуулт. Нэгэн хүний өмнө бурхнаас бусад бүх хүн малгайгаа тайлдаг юм байна. Тэр ямар хүний өмнө юм бол? Сам хүний. Сам хүний өмнө. За арай биш. Нэг хүний өмнө бурхнаас бусад бүх хүн малгайгаа тайлдаг юм байна. Далай лам. Далай лам юм уу? Арай биш. Нэг хүний өмнө одоо бурхнаас бусад ерөөсөө бүх хүн малгайгаа тайлдаг юм байна. Ямар хүн байж болох вэ? Үсчин. Үсчин хүний юм. Баяр хүргэе. Үсчин. Хүний эрхийн үндэсний комисс хаан байрлаж байна. Нью-Йорк. А? Нью-Йорк. Нью-Йорк хот тоо? Тийм. Монголын гэсэн шүү дээ. Үсчин. Тийм. Хүний эрхийн үндэсний комисс хаан байрлаж байна шүү дээ. Засгийн газар. Засгийн газар гэсэн үү? Тийм. За хариулт хангалтгүй байна. Хариулт хангалтгүй газар. Хангалтгүй байна. Засгийн газрын 11-р байрны 5 дахь. Улаанбаатар засгийн газрын 11-р байрны 5 дахь байлт юм байна. Баяр хүргэе. За дараагийн асуулт анхааралтай сонсороо. Хүний эрхийн зөрчлийг арилгуулахар хүний эрхийн үндэсний комиссаас ямар баримт бичиг гаргадаг вэ? Шаардлага. Шаардлага. Баяр хүргэе. Тэгвэл хүний эрхийн зөрчил гаргахаас сэргийлж ямар баримт бичиг гаргадаг юм бол? Зөвлөмж. Зөвлөмж. Баяр хүргэе. За асуулт анхааралтай сонсороо. Манай орны аль аймагт тоосго муу оршдог байна? Сүхбаатар аймагт. Сүхбаатар аймаг шүү. Манай орны ямар аймагт тоосго муу тоосго гэдэг нэртэй нуур байдаг лээ? Сүхбаатар. А? Сүхбаатар. За Сүхбаатар биш. Тоосго нуур аль аймагт байдаг вэ гэсэн чинь? Хөсгөл. Хөсгөл аймаг шүү. Тоосго нуур ямар аймагт байдаг вэ? Аль аймагт? Хөсгөл. Арангай аймаг шүү. Тоосго нэртэй нуур. Хитэн үү? Хинти арай биш. Аль амт тоосгоны нуур? А? Усаар бит. Усад арай биш. Аль амт вэ? Тоосгоны. Тий, тоосго. Хэвэнг. А? Төв. Төв амт уу? Тий, арай биш. Тоосгоны нуур манай орны аль амт оршдог вэ? Өмнө гоо. Өмнө гоо арай биш. Захон. Захон биш. Хавт. А? Хавт. Хавт арай биш. Гоолтой. Гоолтой биш. Баян үлгий. Баян үлгий биш. Тоосго нэртэй нуур аль аймагт оршдог байсан шүү дээ? Усан. Ус гэж нэ түр алдсан. Аль аймагт? Баянгор. Баянгор биш. Тоосго нуур аль аймагт оршдог байсан шүү дээ? Дарамт.
А? Орно. Таажно мэдчихнө. Таажно мэдчихнө. Тааж. За баяр хүргэе амжилтаа даалгаа. Баярлалаа амжилт хүргэе. Хүний эрхийн үндэсний комиссаас гаргасан шаардлага зөвлөмжийг биелүүлээгүй тохиолдолд ямар арга хэмжээ авах вэ? Хуулиар шийдэх. За хариулт арай биш үү? Хариулт арай биш үү? Ямар арга хэмжээ авах вэ? Шүүхэд хандах. Шүүхэд хандах. Баяр хүргэе. Хүний эрхийн үндэсний комисс хэдэн эмэгтэй гишүүнтэй вэ? Нэг. Нэг эмэгтэй гишүүн. Аа үгүй. За дараагийн асуулт Монгол ардын зөөр цэцэн өмнө ногоон ялах боловч тэнгэрийн хоор тижээвэл удалгүй өсөх. Хүн баг боловч юугаар тордвол оюуны лимха нээх гэдэг лээ. Юугаар? Сүү. Хүн нэлх боловч сүү яг. Зарим шүү. Ногоон ялах боловч тэнгэрийн хоор тижээвэл удалгүй өсөх. Хүн баг боловч юугаар тордвол оюуны лимха нээх гэдэг вэ? Эрдмийн хураар. Эрдмийн хураар. Эрдмийн шимээр. Эрдэм. Эрдмээр. За хариултыг одоо эрдэм мэдлэг. Эрдэм мэдлэг сургаал өгсөөр. Хүмүүс шилэн савд халуун ус ихтэй яадаг вэ гэвэл эхлээд яадаг вэ? Шилэн савд ингээ хаа олон ус ихлээр хагарчдаг штэ. Түүнээс сэргийлж ямар арга хэмжээ авах вэ? Ууранд. Ха? Ууранд зөв. Ууранд нэрэв шүү. Шилэн савд юу хийх вэ? Юу хийвэл болдог вэ? Хөт ус. Хөт ус арав шүү. Шилэн савд халуун ус ихтэй дотор нь юу хийвэл хаардаггүй вэ? Халуун уур. Халуун уур гэж дотор нь хаардаг штэ. Шилэн савд халуун ус ихтэй дотор нь юу хийвэл хаардаггүй вэ? Мөс. Мусэрэгш. Юусэр. А? Юусэр. Юусэр гэсэн үү? Зарэгш. Юу вэ? Тагинав. Тагинав боддог аа. Юу хийвэл харагдахгүй гэсэн шүү дээ тийм үү? Асуултаа сайн ойлгоогүй. За амжилт. Асуултаа сайн ойлгоорой. Шилэн савд хав халуун ус хийхдээ юу хийвэл харагдахгүй гэсэн шүү дээ. Шилэн савд уур сахар. А? Сахар. Сахар арай биш үү? Юу вэ? Хүний ахын хүрээний эд зүйлс байна гэсэн шүү дээ. Эд юмс. Халбах. Халбах юм байна. Баяр хүргэе. Халбах. Хүний эрхийн түгээмэл тухаглалыг ямар байгууллага баталсан бэ? Зөв. Ха? Нүг. Нэгдсэн үндэсний байгууллагын ерхий асуудал. Баяр хүргэе. Монгол Улс Эрүүдэн шүүхийн эсрэг конвенцэд хэдэн онд нэгдсэн бэ? 2000 онд. Ха? 2000 онд. 2000 онд. Хүн хизээнээс эхэлж хүний эрхийг эдлэх ёстой байлаа. Төрснөөс ош. Төрснөөс ош. Төрснөөс ош. За дараагийн асуулт. Манай улсад хідээс дээш насны хүүхдэр хурдан морь унаахыг зөвшөөрдөг лээ. 9 наснаас дээш. Монгол улсын иргэн хүний эрхийг хамгаалах олон улсын механизмд хандах боломжтой юу? Боломжтой. Боломжтой юм байна. Амьд явах эрх нь хүний ямар эрхэд хамаарахдаг вэ? Зам ёсны. Зам ёсны эрх тийм үү? За. Хялгасыг хялгасаар нөхөрөөдөж өрмөц дуу гаргадаг хөшмийн зэмсгийн юу гэж хэлдэг вэ? Морин. Морин хор юм. Монгол улс нутаг дэвсгэртэй байгаа харьяалалгүй хүний эрх үүргийг юугаар тогтоох вэ? Монгол улс нутаг дэвсгэртэй байгаа харьяалалгүй хүний эрх үүргийг юугаар тогтоох вэ? Хуулиар. Хуулиар тогтоох. Я дараагийн асуулт. Эрийн гурван наадмаар морин оролдооны эхнээс гарах үед ямар дууг дуулж мордоо хайргаар мэлдэг лээ? Түмнэс. Түмнэс арай биш. Морин оролдооны эхнээс гарах үед ямар дуу дуулж мордоо хайргаар мэлдэг заншилтай байна? Ямар дуу вэ? Түмних. Түмних. Түмних арай биш. Түмних. За дараагийн асуулт. Аффектив амьдрэх анаашууд шүү дээ. Ойролцоогоор өндөр нь хил метр гэдэг болов. 3.5. За, 6 арай биш. 3.5. 3.5 арай бага байна. 4 метр. Тий. Арай биш. 5 метр. За, хариултыг нь 5 бол 5.5 метр. Монгол улсын хамгийн урт голын нэр. Монгол ардын хамгийн урт голын нэр. Сэлэнг мөрөн. Сэлэнг мөрөн. Голын нэр. Арай биш. Монгол ордын хамгийн урт голын нэр туул. Туул гол. Монгол ордын хамгийн урт голын нэр гэсэн штэ. Аман. Аман арай биш. Ямар гол вэ? Бахан гол. Орхон гол. Монгол ордын хамгийн урт голын нэр бол орхон гол. Зөв дараагаас урт. Монголын нууц товчог хин хөрвүүлсэн байна. Юу ч. Арай биш. Хин хөрвүүлсэн байна. Бэмбэрч. Бэмбэрч арай биш. Монголын нууц товчог хөрвүүлсэн хүн. Хин бай. Хин байж болох уу? Ямар нэгэн хөлбөр байна уу?
Монголын нууц товч аа хөрвүүлсэн хүмүүс шүү дээ. Цэндийн ламис руу. Цэндийн ламис руу хоёр үг. Газраас юм уус хааныгтагаас олсон 2000 төгрөг ямар орлого болох вэ? Өөрийн. А? Өөрийн орлого. Таны өөрийн орлого болох гэж юм тийм. За хариулт арай биш байна. Ямар орлого болох вэ? Олц. Олц ч бас арай биш байна. Ямар орлого болох вэ? Эсэ орлого. А? Эсэ орлого. Та газраас 2000 төгрөг олоод түүнийг уусан. Арай биш. Ямар орлого болох вэ? Газраас олсон 2000 төгрөг танд ямар орлого болох вэ? Сул орлого. Сул. Сул. За хариулт бас арай биш байна. Ямар орлого болох вэ? Гинти орлого. За хариулт нь гинти ашиг нь гинти орлого. Тэгээд дээрэс нь тогтмол бус гэж орд юм уу? Эрен талын мангас эр эмгүй сахалтай тэр юу вэ? Эрен талын мангас эр эмгүй сахалтай тэр юу вэ? Яма. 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 Баяр үргэлж яма. Манай гаргийн дагуул. Манай. Манай гаргийн дагуул нь юу вэ? Сар. Сар. Манай улсад хөдөлмөрийн өнсний доод хэмжээ одоо хэд дүр байгаа вэ? 140400. 140400. Хүний эрхийн конвенцэд нэгдэн орсон улс орнууд ямар үүрэг хүлээдэг вэ? Тухайн конвенцээ заавал биелүүлэх үүрэг. Тухайн конвенцийг заавал биелүүлэх. За баяр үү. Эхнэр нөхөр хоёр гэр бүлийн харилцаанд хэн нэлээд эрхтэй вэ? Ижил тэгш эрхтэй. Ижил тэгш эрхтэй. Дэлхийн хамгийн жижиг улс нэр. Дэлхийн хамгийн жижиг улс. Чех. Чех арай биш. Ватикан. Ватикан. Ватикан болсон. Зя дараагаас улт мод болон яс чулуу зэргийг элдв багчаар цогцолж урлах аргыг юу гэж нэрлэдэг вэ? Сийлэх. Язгуур. За хариулт нь сийлэх үү? Сийлэх. Зя дараагаас улт алдарт зураач Пикассо аль улсын иргэн бэ? Англи. Англи арай биш. Пикассо шүү дээ. Тий, алдарт зураач Пикассо аль улсын иргэн байсан бэ? Франц. Франц арай биш. Испан. Испан улс. Барселона баяр үргэлж Испан улс юм байна. Үрийг нь авсан тариа төрөг юу гэж нэрлэдэг вэ? Үрийг нь авсан тариа төрөг юу гэж нэрлэх вэ? Буудай. Буудай арай биш. Одоо үрийг нь авсан тариа төрөнгөөр гар урлалын чинь бүсэл ямар нэг юм сүүнээр юм хийдэг гэсэн шүү дээ. Юу гэж нэрлэх вэ? Үрийг нь авсан тариа төрөг юу гэж нэрлэх вэ? Одоо үрийг нь авсан тариа төрөнгөөр гар урлалын чинь бүсэл ямар нэг сүр шүү. Сүр. Баяр үргэлж сүр. Я дараагаас бол анхаарлаа сонсороо. Сэрүүн бүсэд ургадаг хамгийн уртнаас модны нэр. Марс. Марс арай биш. Сэрүүн бүсэд гэсэн шүү дээ. Ямар мод аж? Улаас. Улаас арай биш. Гацуур. Гацуур бол хош байдаг. Давай юу. Дараагаас бол анхаарлаа сонсороо. Хяналтын шатны шүүхэн эцсийн шийдвэрийг юу гэж нэрлэх вэ? Тогтоол. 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 Улаанбаатар хотод хамжиргааны доод төвшин хэд дүр байдаг вэ? 118100. 118100. Үний эрхийн суур хилэн конвенц гэдэг үү? 8 конвенц. Зэрэг дараагаас бол Монгол үндэсний бүх юм малгай орой дээр байдаг зангилаа гэж нэрлэдэглэн. Зааралтай. Жинс. А? Жинс. Жинс арай биш. Монгол үндэсний бүх юм малгайг ороод төр байдаг зангилааг юу гэж нэрлэдэг вэ гэсэн чинь? Сав. А? Чав. Сав. Зарав шүү дээ. Занг. Занг арав шүү. Монгол үндэсний бүх юм мэдэн шүү дээ. Дөрөв талдаа малгай өмсдөг шүү. Тэрний ороод төр байдаг тэр зангилааг юу гэж нэрлэдэг вэ? Сампин. Сампин гэж. Баяр хүргэе сампин. Зэрэг дараагаас уулт. Ураг төрлийн байгууллал задарч нэгж өрх үүдэн бүрэлдэх үед юу үссэн бэ? Өрх тусгаарлах. Арай биш. Арай юу үссэн яг? Гэр бүл. Гэр бүл. Гэр бүл бас арай биш энэ. Ураг төрлийн байгууллал задарч нэгж өрх үүдэн бүрэлдэх үед юу үссэн бэ гэсэн чинь? Аамт холм. Аамт га? Тэ. Аамт арай биш. Юу үссэн бэ гэсэн чинь? Өрх гэр. А? Өрх гэр. Өрх гэр арай биш. Арай өрх гэр бүрэлдэж байгаа. Яг үүд чи яг юу үссэн бэ? Юу хийх вэ? Айл өрх. Айл өрх. Айл өрх. Баяр үргэлээ айл. Зэргийн тактикийн ажиллагааны үндсэн хэлбэр нь юу вэ? Байн. Байн байлтай. Баяр үргэлээ. Хөтөлбөрийн үйл ажиллагаа тодорхой юунд хүрэхэд чиглэгдсэн байдаг вэ? Эрхэнд.
Эрхэнд. Заарай биш. Хөдөлмөрийн үйл ажиллагаа тодорхой юунд хүрэхэд чиглэгдсэн байд үрдүнд. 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 Хорц үзүүртэй маш жижигхэн нүрсийг үүдгүүлээд нүрсний нутгийг. Хорц үзүүртэй маш жижигхэн хэсэг нүрсний нутгийг үүдгүүл. Хорц үзүүртэй маш жижигхэн хэсэг нүрсийг үүдгүүл. Үүрмэг. Үүрмэг арай биш. Үртэс юм. Нутг. Арай биш. Маш жижигхэн ширхэгтэй нүрсний нутг хэсгийг үүдгүүл. Нүрсний хог. Хог юм. Нүрсний хог. Арай биш. Үртэс. Үртэс биш. Жичгхээ хэсгээс бүрдсэн нүүрсний нутгийг үг. Талст. Талст. Талст арай биш. Хорц үзүүрт маш жичгхэн нүүрсний нутг хэсгийг үг. Жаамсалтаа. Хасаг үгээд ч одоо бид нар нүүрстэй зурлахаар гар яадаг юм бол юу болчихлээ. Одоо чи гараараа ингээд том нүүрс барьад барьлаа гэж бодъё. Тэг чи гарт чинь юу өлтгөө? Тоос. За харамсалтаа арай биш. Юу вэ? Бурдал. Бурдал арай биш үү? Маш жижигхэн ширхэгтэй нүрсний нутг хэсгийг үгүй юу? Хөө. А? Хөө. Хөө! Хоёр үгүй хөө! Хөөсөө тэмдэглэж байна шүү. За дараагаас суулт. Тун маш гэдэгтэй ойролцоотой хүн. Хоёр. А? Тун маш. Тун маш гэдэгтэй ойролцоотой хүн. За амстай. Ямар үгүй? Аврах. Аврах. Том маш гэдэгтэй аврах гэдэг чинь ойрцоо юу? Том маш гэдэгтэй ойрцоо утгатай уу? Асар. Асар. Асар арай биш. Маш том гэдэгтэй утга утга ойрцоо үү гэсэн шүү дээ. За амстай. Ямар үгүй? Том маш гэдэгтэй ойрцоо утгатай ямар үгүй ажиллах? Нин. Нин. Асар. За дараагийн асуулт анхааралтай сонсоорой. Үнэртэн болон ариутгын зүйл арц хүч хийж уугуулт ширм савыг ширм болон зис савыг юу төглөө. За амстай өнөө амхаа асуулт. Цөгц. Цөгц гэдэг чинь өөр. Гүц. Уугасаахад цөгц гэдэг чинь. Гүц. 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 Юу хийх вэ? Цолын сав. Цолын сав аа. За амстай. Санги бов. Санги? Бов. За хариутыг өөр мэт санги бов. Санги бов. Хариу үг. За асуулт анхаалтаа сонсороо. Орос ардын гурван шавхтст хөгжмийн зэмсгийн нэр. Гурван шавхтстай. Тамбур. А? Тамбур. Тамбур. Арай биш. Орос ардын гурван шавхтст хөгжмийн зэмсгийн нэр. Орос ард гэсэн шүү дээ. Орос ардын гурван шавхтстай хөгжмийн зэмсэг. Мандлын. Мандлын арай биш. Орос ардын гурван шавхтст хөгжмийн зэмсэг гэсэн шүү дээ. Мандрин. А? Мандрин. Мандрин. Мандрин чинь чимс шүү дээ. Мандрин гэдэг хөгжим байдаг. Мандлын бол биш гэдэг түрүү хэлсэнтэй бол. Орос ардын гурван шавхтст хөгжмийн зэмсэг нэр. Шанс. Шанс арай биш. Гурван шавхтст. Хийл. Хийл биш үү? Ямар хөгжим байдаг юм бол нэр нь. Орос ардын. За амстай. Гурван шавхтст орос ардын хөгжмийн баяр. А? Баяр. Арай биш. Ямар хөгжим хийсэн бай? Мадлин. Мадлин биш. Орос ардын гурван шавхтстай хөгжмийн зэмсгийн нэр гэсэн шүү дээ. Гармашк. Гармашк. Гэсэн үү? Үгүй. Баян уу? Баян уу? Үгүй. Машека. Мамайка. Хоёр үг. Мамайка. Зэрэг дараагаас бол монголчууд юуны үр дүнцгийг басар гэж нэрлэдэг байв. Басар. Зэрэг амстай. Юуны үр дүнцгийг монголчууд басар гэж нэрлэдэг юм. Бахар. Бах, бахан юм. А биш. Зараг шиг басар. А. Бахарын хамт хүмүүс бас бахаа баа. Басар гэдэг нэр өгөх юм бол байдаг. Бахаа зэх. Бахаа зэх. Арай биш. Юуны үр дүнцгийг монголчууд басар гэж нэрлэдэг юм. Монголчууд нэрлэснээ басар гэж юуны үр дүнцгой. Ямар үгтэй? Бар. Бар арай биш. Арслан. Арслангийн хоёр. Арслангийн хүмүүс. Монгол улсын иргэн шашны
талаар ямар их хэлэх үү? Шашин шүтэх шүтэх бас. Шүтэх. Шүтэх болон эс шүтэхтэй болов уу? Хоёр үг ээ. За дараагийн асуулт. Хүний эрхийн үндэсний комиссын ажилтнууд төр тодорхой өгсөн албан хаагч байдаг аа. Тэд төрийн ямар албан хаагч вэ? Төрийн захиргааны ажилт. Төрийн захиргааны албан хаагч. Хоёр үг ээ. Монгол улсын үндсэн хуулийн 7-р зүйлд хүний эрх хэрэгжилтөд баталгаажуулсан байдаг байна. 16. 16-р зүйл. Хүний эрхийн үндсний комист Монгол улсын иргэнээс гадна хин гомдол гарах гарах эрхтэй байна. Эсэг бол. Эсэг бол. Улсын хурлаар. За амжилттай. Хүний эрхийн үндсний комист Монгол улсын иргэнээс гадна хин гомдол гарах эрхтэй байна. Монгол төрсөн шүү гадаад юм болон хариал үү. Монгол улсын нутаг дэвсгэлээр амьдарч байгаа гадаадын болон хариалтгүй гэдэг үү. За дараагийн асуулт ямар нэртэй музей вэ? Анхдаа Францын Вангийн ордон байсан 1791 оноос эхлэн музей болсон байна. Ямар нэртэй музей вэ? Аа ер нь бол сайн мэддэг музей байна. Ямар нэртэй музей вэ? Анхдаа Францын Вангийн ордон байсан 1791 оноос хойш музей болсон байна. За амжилттай. Ямар музей? Жоку музей. А? Жоку музей. Жокуи музей. Амжилттай. Үгүй. Үгүй. Францын Вангийн ордон байсан уу? Жоки музей чинь. Ямар нэртэй музей нь анхдаа Францын Вангийн ордон байсан 1791 оноос хойш музей болсон байна. Ямар музей? Нэр нь? Лувр музей. А? Лувр музей. Чам? Лувр музей. За хариулт өгөөвэй. Лувр музей. Лувр музей. Тайфун гэдэг нь халуун оронд өмсдөг юуны нэр байна? Тайфун. Тайфун гэдэг нь халуун оронд өмсдөг юуны нэр байна? Салхины. Чад. Салх. За өөртөө ихтэй шүү. Хуй салхины нэр. За дараагийн асуулт. Багш найрагын зохиогч нь хэн бэлээ? Багш найраг. Нацаг дурч. Ингээ нацаг дурч. Нацаг дурч арай биш. Шарын сүрэнжөө. Шарын сүрэнжөө. Маш сайн хоёр үг. Иргэний тоорсон оюуны өнөд зүйлс тухайн хүндээ юу болох вэ? Өмч. Ямар өмч? Хуянч. Захаагч өмч. За хариулт өгөө. Зохиогч өмч гэдэг. Зохиогч. Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүмүүс хууль шүүхийн өмнө ямар байх эрхтэй байна? Эрхтэгч. Эрхтэгч байх. Зэрэг дараагийн асуулт. Ямар нэг юм хийхдээ эв хавгүй урмтай хүнийг монголчууд юу гэж нэрлэдэг вэ? Үтүн тав. А? Үтүн тав. Үтүн тав. За амжилттай. Аливаа юм хийхдээ эв хавгүй урд өгөх хүнийг монголчууд ерөнхийдөө юу гэж нэрлэдэг вэ? Гарын дүүг. А? Гарын дүүг. Гарын дүүг. Эв дүүг гэдэг тийм үү? Баяр хүргэе. Монголчууд тамгаар юу тамлахыг зэрэлдэг үү? А? Хүний бүгэсээ тамгаар тамлаад байна. Тамгаар юу тамлахыг зэрэлдэг үү? Газар. А? Газар. Газрыг. Ариун уу гэсэн. Зуун асаж дуусахыг оройд үүс нэлтүүлээ. Жарах. Жарах. Ариун уу. Хүний нэр төр, алдарх хүнд, эрх, хууль ёсны эрх ашиг сонирхлыг хүндэтгэх нь иргэний ямар үүрэг байна? Үндсүр. А? Үндсүр. Чад? Үндсүр. Үндсүр үүрэг. За дараагийн асуулт. Цэргийн алд хаах хаах нь иргэний ямар үүрэг? Үндсүр. Үндсүр. Тодорхой улс оронд зорж амьдарч суурьсан хүмүүсийг нийтэд нь юу гэж нэрлэдэг вэ? Уулуур. Уулуур гэдэг нь. Манай улсад эмэгтэй хүн цаазаар ахуулах ял оногдол болох уу? Болохгүй. Болохгүй. Монгол улсын үндсэн